Сайн бацхан үзэгчдээ Хонгор нутгийн бүтээн байгуулалт хөгжил цэцэглэлт цаг үеийн мэдээллийг та бүхэндээ цаг алдалгүй хүргэх манай цаг цуврал нэвтрүүлэг маань эхэлж байна. Нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар бид Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд хийж хэрэгжүүлсэн ажлуудыг та бүхэндээ танилцуулна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөр тусгагдсан Ухаалаг Баянхонгор хөтөлбөр Баянхонгор аймагт амжилттай хэрэгжиж байна. Шинэ зууны хөгжлийн чиг хандлага, технологийн дэвшил, иргэдийн хүсэл шаардлага, бизнесийн орчны өөрчлөлт зэргийг оновчтой шийдвэрлэж, соёлтой шуурхай үйлчилгээтэй, технологичсон, ажиллаж амьдрах таатай Ухаалаг аймгийг бий болгоход чиглэгдсэн Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийг 6 жилийн хугацаатай хэрэгжүүлэн ажиллана. Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийг 2019 оноос эхлэн захимжсан Баянхонгор, технологичсон Баянхонгор, Ухаалаг Баянхонгор гэсэн 3 үе шаттайгаар хэрэгжүүлэн ажиллаж эхэлсэн. Захимжсан Баянхонгор буюу төрд байгаа мэдээллийг мөн одоо төрийн үйлчлэгээд иргэдийн мэдээллийг одоо айлуулах захин хэлбэрт шилжүүлэх. Одоо жишээ нь одоо архивын баримт төшүүлэг гэхтэл одоо цааснаас бид нэр эргүүлж авдаг бол тэдгээрийг бүгдийг одоо захим руу шилжүүлэх ийм процесс бол манай аймагт саягдж байгаа. За энэхүү үе шат маань ерөнхийдөө 2018-аас 2020 оны хугацаанд буюу 2 жилийн хугацаанд төрд өөрт байгаа мэдээллийг айлуулах захин хэлбэр рүү шилжүүлэх ийм үйл ажиллагааг бол төлөвлөсөн. За дараагийн 2 дугаар үе шат нь бол одоо технологичсон Баянхонгор. За технологичсон Баянхонгор үе шатанд юу хийгдэх вэ гэхээр үндсэндээ нөгөө дэд бүтцийн асуудлуудыг шийдэж өгнө. Жишээ нь иргэн өөрийнхөө гар утаснаас мэдээллийг авахад тухайн одоо утас шууд холбогдох боломжтой утасны утасгүй сүлжээний орчин бий болгох ч юм уу те. Ийм байдлаар дэд бүтцийн орчныг нь одоо шийдэх ийм чиглэлийн ажлуудад хийгдэхээр төлөвлөсөн. Энэ Ухаалаг Баянхонгор үе шатанд ямар ажлууд хийгдэх юм бэ гэхээр нөгөө захимжсан Баянхонгор үе шатанд хийгдсэн захин мэдээллүүд мөн одоо дэд бүтцийн асуудлуудаа хооронд нь нэгтгэхэд энэ хоёр үйлчлэгээ иргэдэд яг нээлттэй хүргэх энэ үе шатны ажлууд хийгдэнэ. Технологийн дэвшил, мэдээллийн нэрэн үед ажиллаж амьдрах таатай орчныг бүрдүүлэх, төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дэвшлүүлэх, үйл ажиллагааны зардлыг бууруулах зорилттой Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд нэлээд олон ажлуудыг үе шат дараатаагаар хийж хэрэгжүүлсэн. Нэн төрөнд захимжсан Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд аймгийн бүх сумдыг захим тоног төхөөрөмжөөр ханган захим хурал зөвлөгөөн сургалтыг тогтмол зохион байгуулж хэвшлээ. Албан агчдын томилолтын зардал, шатхууны зардал, замд гарах эрсдлүүд гэх мэтлээ. Эдгээр бид нэр одоо мэдээллийн технологийн шийдлэр шийдэх боломж байна гэж харсны үндсэн дээр бол одоо захин хурлын төхөөрөмжүүдийг бол сумдуудаа нэвтрүүлсэн. Ингэснээр одоо орон зай үйл хамааран тухайн одоо хүн захин хурлын төхөөрөмжөөр дамжуулаад гар барихаас бусад бүх үйлдэлийг бол одоо хийх боломжтой, сургалт семинар явуулах боломжтой, хурал зөвлөгөө хийх боломжтой. Тэр ч бүвэл одоо улсын хэмжээнд явагдаж байгаа энэ үйл ажиллагаануудад сумдаасаа оролцох боломжийг бүрдүүлж гисэн ийм сайхан шийдэл болсон. Аймгаас аслагдмал 200-аас 300 км-т байдаг сумдын иргэдийн хувьд энэхүү захим хурал зөвлөгөө нь цаг хугацаа зардал мөн хэмнсэн давуу талтайг онцолж байлаа. Мэдээллийг түрүүш хахад өөрөө тайлбарлах боломжтой байна. Манай хувцас авах цаг үеийн мэдээллийг чиг баримт мэдээлэл. Одоо төсөлт хийх процесс болохоор энэ олон хотыг ангуулсан ерөнхий газраас аймаг материалаас мэдээллүүд чиг орноо харин бүрдээ өгөөд энэ их таваа талтай юмнаас өгч байна. Одоо өөрөөс ашиглалттай байна. Бас олон хэрэгжих өдрөөр дараагийн боломжтой өдрөөр цааны ажлын ажлынхаа чиглэлийг бас авсан. Тэгээд ярих зүйлийн цаг хугацаанд бас нэг талаас мэдээлэл төрөж өгөх авсан. Тэгээд тийм ажлынхаа чиглэлийг бас олж авсан. Шинэ одоо мэдээлэл авсан. За нэг талаас даатгал хийсэн. Одоо энэ сайхан хурдлыг тэгээд наад цаашдаа олон хурдлыг одоо дэмжиж байна. Мөн энэхүү захим хурал зөвлөгөөнийг аймгийн төвийн аж ахуйн нэгж байгууллагад үйл ажиллагаанд нэвтрүүлэн хэрэглэж хэвшээд байна. Энэхүү захим хурлын төхөөрөмжөө нэвтрүүлээд өнөөдрийн байдлаар бол одоо Баянхонгор аймгийн 20 сум болон аймгийн засаг даргын 5 газар одоо сүүлийн үед бол нэмэгдээд байгууллагууд маань бас энэхүү систем рүү нэвтэрч орж байна. Жишээ нь мал эмнэлгийн газар, хөдөө аж ахуйн газар, за
мэргэжлийн хяналтын газар хэмжлэн эдгээр байгууллагууд маань одоо шууд л шаардлагатай хүмүүс нь өрөөсөө хоорондоо мэдээлэл солилцоод дүрсээ хараад ярилцах юм боломжтой. Нэгдүгээр цаг хугацаа хэмнэсэн, хоёрдугаарт бол зардал мөнгө хэмнэсэн, гуравдугаарт бол одоо тулгамдаад байгаа асуудлыг бол богино хугацаанд шийдвэрлэхэд бол одоо босоо тогтолцоонд орсон малын байгууллагын одоо үйл ажиллагаа бол түргэн шуургай одоо цаг хугацаа алдахгүй үйл ажиллагаа явуулах бүрэн боломжийг бол нэвтрүүлсэн нь бол одоо аудитор нь хөрсөн дээр нь болгосон одоо мэдээллийн одоо систем байна гэдгийг бол үр дүн бол амжилттай үзлээ. Бүх сумтайгаар хурлаа хийж болж байна. Сургалтаа хийж болж байна. Харилцан одоо ярилцлага хийж болж байна. Энэ маань бол төрийн одоо байгууллагын сурчлагын ажил бол ямар нэгэн хэлбэрээр саадгүй явагдаж байна. Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд Баянхонгор эрчим хүч цахилгаан түгээх компани нь ухаалаг тоол ураг нэвтрүүлэн ажиллаж, эхний ээлжинд аймгийн төвийн зарим айл өрхүүдийг хамруулан ажиллаж эхэллээ. За ухаалаг тоол урыг нэвтрүүлснээр хэрэглэгчдийн маань заалтыг одоо хүний хүчин зүйлсийн оролцоогүйгээр шууд автоматар 23 цаг 59 минут өдөр болгоноор заалтаа авах бүрэн боломжтой. Дээрээс нь хэрэглэгч маань гар утасны аппликейшнийг ашиглаад өөрийнхөө хэрэглээг бүрэн хянах боломжтой. Ухаалаг тоолуур тавиулсан айл өрхүүд үүнийг ихээхэн таашааж уйгаан илэрхийлж байсан. Хуучин манайх бол 200 орчим гардаг ус одоо 160 орчим гарч байгаа. Тэгээ тэгээ бас нэг орчин үе гэдгээр ухаалаг их нууцсан дээр мэдээлэл чинь бид нар мобайлаар төлбөр хийж чинь хэдэн нүгрэг гарч байгаа бүх зүйлийг өөрсдөө хянчдаг боломж юм. Ухаалаг тоолоорыг хэрэглэснээр бол ингээд нөгөө давхар хэрэглээг хянаад явуучих боломжтой болсон. Тэгээ тийшээ явахаараа заавал нөгөө мончоор дуудаж салгуулахгүйгээр нэг шууд цахимаар салгах боломжтой болсон. Тэрнээс дааталтай. Ийхүү Баянхонгор аймгийн эрчим хүч цахилгаан түгээх компани нь иргэдийнхээ сэтгэл нийцсэн үйлчилгээг явуулаад зогсохгүй ажилчдынхаа ажлыг хөнгөвчлж амар хялбар болгон аж үйлдвэрийн хувьсэл буюу мэдээллийн технологийн эрен үетэй хөл нийлүүлэн нэгхэн товч дараадал ажиллагаан гүйцэтгэдэг болгожээ. Үүнийгээ үе шат дараатайгаар илүү боловсронгуй болгож ухаалаг Баянхонгор хөтөлбөрийг маш сайн хэрэгжүүлэн ажиллаж байна. За энэ бол одоо манай скатасны дэлгэцэн ерөнхий хянах самбар. За энэ дөр болохоор бүх одоо Баянхонгор аймгийг одоо цахилгаан эрчим хүчээр хангаж байгаа одоо тасан таслууруудын бүх эсгэмжлсэн хэлбэр харагдаж байна. Одоо энэ одоо скатасны ерөнхийдөө бол одоо Баянхонгор аймагт одоо хичнээн нэмэлт авч байгаа. Мөн одоо хүчлэн одоо хэдтэй явж байна. Зэрэг одоо бүх мэдээллийг эндээс харах боломжтой. Харин Чандман Баянхонгор хувьцаат компанийн хувьд энэхүү хөтөлбөрийн хүрээнд ухаалаг усан сан хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажилласан. Нийт 23 ширхэг устгах байранд одоо ухаалаг төхөөрөмжийг бол картын төхөөрөмжийг суурлуулсан байгаа. За энэ ажлыг хийснээр бол одоо бүх иргэд маань одоо цагийн хязгаарлалтгүйгээр хүссэн үедээ одоо чанарын шаардлага хангасан усыг авах тийм боломж бүрдэж байгаа маа. За мөн одоо бид цаашлаад одоо ухаалаг усан сангийн картыг автоматар цэнэглэх үйлчилгээг бас 2020 оноос эхлээд нэвтрүүлж байна. Энэхүү хөтөлбөр хэрэгжихээс өмнө ходог буюу усан сан дээр өглөө 10-аас орой 6 цаг хүртэл нэг хүн байнгын ажиллаж, оройн цагаараа ажилдгүй байсан учраас иргэд энэ ажлын цагт нь тааруулан усаа авдаг байжээ. Харин ухаалаг усан сан хөтөлбөр хэрэгжснээр иргэд цагт баригдахгүй өдөр шөнийн хідээдч картаа уншуулаад л усаа авдаг болжээ. Ер нь ингэж ажиллаж ихснээрээ бас яг ямар даваа талтай авч байгаа. Янзын даваа талтай ч орой ч усмас авах шаардлагатай ч янзын даваа шаардлагатай. Одоо энэ байхгүй бол хэцүү шүү дээ. Тийм бас нөгөө өмнө нь бас хүн суудаг байхдаа оройн цагаараас усгүй. Тийм оройн тэгээ 6-аас юм уу 5-аас шаачин тэгэл усгүй шүү дээ. Ямар ч арга байхгүй шүү. Ажилтны хүмүүс ч бас яг ажиллаа тэр усаа. Тийм. Энэ тийм шүү дээ. Энэ ухаалаг чи хамгийн юу авах хэрэгтэй. За карта яаж чиглэдэг вэ эхлэн дээ? Карта энэ нэмшүүлнэ. Карта нэмшүүлээ тэгээд эндээ дараа ажиллуулна. Асуугаа ажин тий. Тэгээд эндээ дараа унтраа. Одоо энэ смарт буюу ухаалаг удаг маань ингэж ажиллаж эхэлснээр бол цагт баригдахгүйгээр хүмүүс 24 цагийн айлч үед очиод одоо усаа авах бүрэн боломжтой болсноор надад ер нь их таалагдчихж байгаа. Бид энэхүү нэвтрүүлгээрээ аймагтаа шинэлэг технологиг нэвтрүүлэн
ард иргэдтэй хүртээмжтэй ажлуудыг танилцуулж байгаа хэлээ. Дараагийн нэг томоохон ажил бол Баянхонгор аймгийн Татварын хэлцээс Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд хийж хэрэгжүүлсэн ажил юм а. Аймгийн Татварын хэлц нь хүн ихээр төвлөрөн үйлчлүүлдэг баруун бус худалдааны төв дээр баримт хэвлэх машиныг суйрлуулжээ. Энэ машин болохоор яах ёстой бэ гэхээр эмтэй дундуур зураас Баянгор цэгийн мэн гэсэн сайт руугаа ороод тэмцээнс гар утасныхаа программыг татаж аваад мэдээлэл технологийн төв рүү хүсэлтээ илгээгээд өөрийнхөө одоо гар утасны аппликейшн руу орно. Тэгээд татвар төлөгчнөртөө мессежээр суглааны дугаар болон үнийн дүнтэй баримтыг бол мессежээр илгээн баримт хэрвээ авах шаардлагатай заавалж цаасаа хэлбэрээр хэвлэж авах шаардлагатай бол одоо манай энэ төхөөрөмжийг ашиглан энэ дээдлийн хэсэг дээр болохоор утасныхаа дугаарыг хийгээд мессежээр ирсэн 4 оронтой тоогоо хийж энэ чинээс баримтаа ерөнхийдөө хэвлэж авахаар ерөнхийдөө зорж ажиллаж байна. Баруун бус худалдааны төвийн бүх худалдаачид татварын POS машин худалдан авахд хэмжээний хөрөнгө мөнгө худалдаачдын халааснаас гарна. Үүнийг л хөнгөвчлөн нэг л машиныг суйрлуулж өгчээ. Мөн иргэд өөрийн гар утсаа ашиглан худалдан авсан барааныхаа баримтыг хэвлэн авах боломжтой боллоо. Цаашдаа татварын хэлцээс хүн ихээр төвлөрдөг худалдааны төвүүд дээр энэхүү машинаа байрлуулан ажиллах юм байна. Баянхонгор аймгийн аж ахуй нэгж байгууллагууд үш шат дараатаагаар Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийг үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж байна. Үүний нэг жишээгээр Баянхонгор аймаг дахь цагдаагийн газар камержуулалтын ажлыг хийж үүгээрэн гэмт хэрэг зөрчлийг илрүүлэн ажиллаж байна. Мөн онцгой байдлын газар технологийн шинэ үйлчлэгийг нэвтрүүлэн ажиллаж байна. Баянхонгор сумын 279 төрөгийн нутаг дээр нийтдээ 11 цэгт 17 ширхэг хяналтын камер суурилуулахаар 2019 оноос ажил эхэлсэн 12 камер ашиглалтанд орцсон. За энэхүү цэгүүд дээр хяналтын камер тавьсны ач холбогдол хөдөлгөөний нэвтршил, за 279 төрөгийн нутаг дээр хөдөлгөөний нэвтршил, за орон байрны хулгай мөн бусад зөрчлүүдээс өрсөлдөн сэргийлэх чиглэлээр энэ хяналтын камеруудыг суурилуулж байгаа. Ард иргэдэд төрийн үйлчлэгийг цаг алдалгүй дөрвөн шуурхай хөргөх үүднээс албаны хэмжээнд нэгдсэн удирдлагын системийг нэвтрүүлэн ажиллаж байна. Өөрсдийн нөөц бололцоогоор хөгжүүл, програмын гамжиг хөгжүүлэлтийг хийж, тус програм маань ямар зорилготой үүрэгтэй вэ гэхээр гал төмрийн дуудлага, гамшиг өслийн дуудлага гарахад манай бүрэлдэхүүн хаана хэдэн цагт ямар маршрутаар явж ирж байгаа вэ гэдгийг детальчлан бичиж ирэх. Мөн албаны хэрэгцээнд бидэд хүний нөөц цаг бүртгэл мэдээллийг шуурхай дамжуулах ийм цогц системийг бас нэвтрүүлээ туршаад одоо 1 жилийн нөрөг үзэж байна. Цаашдаа Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд олон ажлуудыг хийхээр төлөвлөсөн бөгөөд тэр дундаа эрүүл мэнд, боловсрол, дэд бүтцийн салбарт томоохон ажлуудыг хийхээр бэлтгэл хангагджээ. Эрүүл мэндийн салбарт иргэдээс ирдэг санал гомдлын дагуу тэдний ажлыг хөнгөвчлөх үүднээс захим карт хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллана. 2021 онд энэ эрүүл мэндийн нэгдсэн системийг бол нэвтрүүлнэ. За ингэснээр яах вэ гэхээр захим өвчтний карт гэдэг зүйлийг бол Баянгор аймагт нэвтрүүлэхээр ажиллаж байгаа. За захим карт гэдэг маань юу вэ гэхээр тухайн иргэн эмнэлэг рүү захимаар одоо очроо авчина. За буцаагаад одоо яг нөгөө ямар эмчтэр үзүүлэх, ямар онцлогоонд орох уу гэдэг жигсаалтыг нь бол тухайн захим дээрээ захиалга өгч чинь. Тухайн захиалгыг авсан ажилтан одоо захим бүртгэлийн ажилтан бол тухайн өвчтөнд одоо тухайн үйлчлүүлэгчид та одоо ийм шинжилгээ өгнө. Энэ шинжилгээг энэ амирт очиж ингэж өгнө гэдэг ийм заавар чиглэл буюу одоо нөгөө гайдыг хийгээд өчгөн. За ингээд өвчтөн тухайн өөрийнхөө эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамрагдаад гэртээ очиод байж хат бол тухайн шинжилгээний хариу болон дүр сонжлохооны зураг мөн одоо уух юм хэмжлэн энэ бүх зүйлийг тухайн өвчтний захим картн дээр бол бүгд бүртгэлтэй байж хаар ингэж одоо төлөвлөж байгаа. Энэхүү ажил хийгдэж эхэлснээр иргэд өглөөрт очин ойчр дараалал үүсгэж бухимдахгүй болж байна. Боловсролын салбар тулгамдсан асуудлуудын нэг бол эцэг эх багш сурагчдын харилцаа холбоо юм а. Эцэг эхчүүд хүүхдээ зөвхөн багшид даатхан орхиж хаана юу хийж явааг нь мэддэггүй. Тэгвэл боловсролын салбарт захим картыг нэвтрүүлснээрээ эцэг эхчүүд хүүхдүүдээ хянах боломжтой боллоо.
сурагчдыг бид нэр захин картжуулъя гэж одоо тийм шийдлийг гаргаж ирж байгаа. Захин картжуулах, тэгээд сургуулийг нэвтрэх систем. Сургууль гэдэг маань өөрөө яг нөгөө хүүхдийн орон зай. Тийм учраас тухайн сургуульд гаднаас орж байгаа гарч байгаа хүмүүс бүртгэлтэй байх хэрэгтэй. Дээрээс нь тухайн сурагчийн эрсдлийн асуудал байдаг. Захин карттай болсноор ангийн үүдэн дээр тухайн одоо захин картыг мэдрэгч сенсор байрлуулж чинь, мөн сургуулийн үүдэн сенсор байрлуулж чинь. Ингэснээрээ сурагч өглөө хитэн цагт сургууль руу орсон бай. Буцаад хитэн цагт сургуулиас гарсан бай гэдэг мэдээлэл бол одоо байнгын одоо бүртгэгдээд байж явах боломжтой. Дэд бүтцийн салбарт операторын үйлчилгээг нэвтрүүлэхээр зэхэд энэхүү ажил нь 6 сараас биелэлэн олж ажиллаж эхэлнэ. Тэгэхээр операторын үйлчилгээ маань өөрөө яг одоо нэг цэг дээрээс бүх үйлчилгээг нэг хүнээс авна. Тэр хүн маань тухайн яг оператор маягаар бусад бүх одоо байгууллагын евро одоо хандлт хийж хүсэлтүүдийг хүргэж хүсэлтийн дагуу ямар үйлчлэх нь бол тухайн мэргэжилтэн бол тухайн оператор дэмжиж шууд газар дээр тухайн хүн бол тэр үйлчлэгээ авахын тулд хэд хэдэн байгууллага гэсэж яваа ш. Хэд хэдэн албан тушаалтантай уулзж ярилцсан биш. Зөвхөн ганцхан оператор дээрээс бүх үйлчлэгээ авчих ийм боломжийг бол бүрдүүлж байгаа. За энэ хүрээнд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, зам мэдээллийн хүртээмжтэй байдлыг бас сайжруулах үүднээс гар утасны аппликейшн хийгдэж байгаа. За энэ хүү аппликейшнд маань Баянгор аймагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын иргэдэд захимаар үзүүлж болох үйлчилгээнүүдийг нэгтгэж, за мөн хот орондын болон ачаа тээврийн, зорчигч тээврийн бас захиалга мэдээллүүдийг оруулж өгөх. Дээрээс нь Баянгор аймагт зохион байгуулагдж байгаа хурал, семинар, за уралдаан тэмцээн, үзүр үйлчилгээ, бусад зүйлсийг бас шууд дамжуулах энэ боломжоор бас хангах. За мөн дотоод групп чат үүсгэх боломжтой. Дээрээс нь бас тодорхой зарын сайтуудыг үйж өгөх. Энэ мэдээллүүдийг нэгтгэж өгөх ийм зорилготойгоор бас аппликейшн хийгдээд явж байна. Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд аймгийн 2, 3, 7, 9-р багийн нутаг дэвсгэрийн 80% хамарсан аварын дохио ерөнхий гэрэлтүүлэг 360 хэмээрэгдэг камер, Wi-Fi шүлжээ цацрагаар тоноглогдсон 4 цэг дээр ухаалаг цамхаг төсөл. За энэ вайрс сүлжээ маань сүлжээнд жишээ нь одоо иргэн төрийн үйлчлэгээ холбогдохдоо одоо ямар нэгэн аппликейшнаар орох ч юм уу эсвэл ямар нэгэн мэдээлэл татаж авахд мэдээж хэрэг хэрэглэгчид одоо гар утсан дататай байх ч юм уу ийм асуудал тулгарна тий. Тэгэхээр бид хүн энэ дэд бүтцийн асуудлыг шийдснээр иргэнээс ямар нэгэн зардал гарахгүйгээр төрийн үйлчлэгээтэй шууд холбогдох боломжийг бүрдүүлж өгөх ийм дэд бүтцийн орчныг шийдэж өгч байгаа. Баянгор сумын хэмжээнд 2, 7, 9-р багуудад ухаалаг цамхгуудыг босгосон байгаа. Энэ цамхгууд маань уцгүй сүлжээ, зарлан мэдээллийн систем, хяналтын камер гэх мэтлэн тоноглолуудаар тоноглогдсон. Удирдлага нь манай Баянгор аймгийн онцгой байдлын газрын шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв болон аймгийн засаг дарганы тамхины газар дээрээс шууд удирдах, шууд хянах, шууд ашиглах боломжтойгоор ингэж хийгдсэн байгаа. Энэхүү аймагт хийгдсэн технологийн шинэлэг ажлуудын нэгэн хэсгээс та бүхэндээ хүргэлээ. Энэ ажлууд маань цаашдаа бүр эрчимжин бүх албан байгууллагууд захимжсаар Баянхонгор аймаг маань дэлхийн хөгжилтэд хөл нийлүүлэн алхахад ойрхон байна. Манай цаг цуврал нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар Ухаалаг Баянхонгор хөтөлбөрийн хүрээнд хийж хэрэгжүүлсэн ажлыг та бүхэндээ танилцууллаа. Дараагийн нэвтрүүлгээрээ иргэн уулзлаан түр баяртай.